За, ингээ Улаанбаатар хот руу захиалгануудаа явуулах гэдэг ээжүүдээр бэлдэж байна. За, бас манаагаас Эрдэнэдээс бас захиалганууд ирдэг. За, Сэлэнгээс бас хаяа ирнэ. За, Дархнаасаа бас идэл худалдан авалт хийдэг хүмүүс байгаа. За, ерөнхийдөө бол Улаанбаатар хот руу хүмүүс маань авдаг. За, тэгээ олон төрлийн буузнууд байгаа. Үхрийн махтай бууз, адууны махтай бууз, хоньны махтай бууз, за, бүх төрлийн баншнууд, дээр нь үхрийн гүзэн бууз, цустаа гидсэн бууз, цусгүй хоньны гидсэн бууз гэх зэрэг олон төрлийн бууз, банштай, хярамцэг, аарц, за, нэрмэл, за, мөн өөр чи юу лээ? А, өвчүү толгоо, сүүл. За, ингээд бүтээгдэхүүнүүд гарч та бүхэн рүүгээ зориг Цустай очиж байгаа гидсэн шүү. бууз шүү эмээгийн. Өчтөр орой бид нар хатаа гэсэн. 10 кг 5. 10 кг 50 г. 50 г. За, хийч. За, ингээд тусдаа гидсэн бууз орсон 10 кг. За, тэгээ өвчүү, толгой, сүүн бууз орсон байна, банш орсон байна. Үхрийн махта банш. За, энд болохоор хоньны махта бууз, хоньны банш гэх зэрэг ингээд гурван хайрцаг бэлдээд Улаанбаатар хот руу одоо явуулах гэж байна. Захиалгууд дандаа Улаанбаатар хотын ТБД андууд дээр очдог шүү. Тэндээс та бүхэн авна. За, тэгээд бүх замын зардал нь ингээд бүгдээрээ үнэндээ орцсон байдаг учраас нэмэлт замын зардал гэж өгөхгүй шууд авдаг байгаа шүү манай бүх захиалагчид маань. За, тэгээд нэмэлтээр хярамцэг явж байгаа. Тийм ээ, ээжээ? Тий. 60. За, сайхан аарц явж байгаа. За, тэгээд гидэс, сайхан хоньны шин гидэс шин шүл явж байгаа. За, ийм захиалгууд явж байгаа.